ойлгомжтой байна л. Энэ асуудлыг шалгахгүй юм байна. Өнөөдөр хэд олон голсон 35 бол өгдөөгүй захирагдах юм байна. Ингэж л харж байна. Тийм учраас таныг одоо миний асуултанд шударга хариулах байхаа гэж бодож байна. Монгол түмэн харж байгаа шүү. Тэгээ өнөөдөр энэ цаашдаа зөвхөн энэ удаагийн сонгуулиар дуусахгүй. Олон сонгуул явагдана. Олон одоо үйл явдлууд өөрнөө Монголын төр доктортой байх ёстой, Монголын төр залгамж чанараа хадгалдаг байх ёстой. Өнөөдөр Арс намын бий болгосон хийсэн бүтээн байгуулалтыг зогсоохгүй байхаа гэж би олгоход найдаж байна. Өнөөдөр таны амлсан амлалтын дотор олон зүйл байгаа. Тэрийг 100%, 200%, 300% биелүүлэх байхаа гэж найдаж байна. Ингээ та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Хариулъя. За, Эрдэнэ гишүүний асуултанд хариулъя. Ер нь бол сонгуулиар бол зөрчил гомдол гарахгүй байна гэж бол байхгүй л дээ. За, харин энэ удаагийн сонгуул бол харин харьцангуй бага гомдол зөрчилтэй боллоо гэж би хувьдаа бол үзэж байна. За, манай сонгуулийн ерөнхийлөгч ч гэсэн тэгж үзэж байгаа. За, энэ сонгуулийн тухай хуулийн дээр нэг зөрчил гомдлыг хэн шийдвэрлэх талаар бол шин заалтууд орцсон юм а. Уг нь бол сонгуулийн ерөнхий хороо юуг нь шийдэх вэ? Аймаг нийслэл сум дүүргийн сонгуулийн хороо ямар зөрчлийг шийдэх вэ гэд өмнөх хуулийн дээр бол байсан юм. Энэ хуулийн дээр бол зөвхөн энэ хууль заасан зөрчлийг цагдаагийн байгууллага шалгана. 117-гийн 1 дээр цагдаагийн байгууллага шалгана. За тэгээд шүүгч шийдвэрлэнэ гэд ингэ заасан. За тэр сонгуулийн хороодод байсан зөрчлийг шалгадаг, шийдвэрлэдэг эрхийг нь бол энэ сонгуулийн тухай хуулиар бол байхгүй болгоцсон. Тий. Болсон уу? За дараа нь Бацандан. За шинэ улсын хурал